Орой мэндэрх мөндөд үзэгчтэй СТНС мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа татна. Монгол Улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа Атрын 3 дугаар айн амжилттай хэрэгжиж байна. Атрын 3 дугаар айны өвдөн энэ жил үр тарианыхаа дотоодын хэрэгцээний 50 орчим хувийг хангаж чадхаар боллоо. Монгол Улсын засгийн газраас энэ хавраас хэрэгжүүлж ирсэн Атрын 3 айны хэрэгжил засгийн газрын дэмжлэг тусламж газар зарлалын компаниудад хэрхэн өрчөж байгаа талаар хүн сүдэй ажхуй сайд ажиллаад ирлээ. 2008 онд нийт 180.1 мянган тариалалт хийгээд байгаас 152.2 мянган үр тариа, 9.9 мянган төмс, 5.7 мянган төмсний нөгөө 2.5 мянган малын тийжээ имлэгийн ургамал тарьсан. Энэ жил нар хурд тэгшэрсэн сайхан зам болж байгаа болохоор үр тариа 80 см хүртэл ургаж 9 сарын сүүлээр хураахад бэлэн болох төлөвтэй байгаа юм байна. Үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлэх тариалангийн аж ахуйн нэгжүүдэд эргэлтийн өрнгийн дэмжлэг үзүүлэх зорилгоор Монгол Улсын эрхээ сайдын санаачилгаар сэлэнгтүү дархуул хөвсгөл архангай өөр хангай зэрэг тариалангийн мөс нутгуудад 1-2 тэрбум төгрөг нийт 13 тэрбум төгрөгийн зээл олгосон. Хөнгөлөлтөө өнөр үр тариалангийн техник хэрэгсэл олгосон. Өнөөдөр өгөөж өгч гэж газар хаглах урамш бэлтгэх ажил хэрэгжлэгдэж байна. Олон үйлдэл хийгдэх хэрнээ төлөш баг зарцуулдаг энэхүү техникийг засгийн газраас 50% хөнгөлөлтөө өнөр өгчээ. Газар тариалангийн мөс нутгаар ажилласан ажлаа дүгнэхтэй 30,000 авсны 20,000 хүртэл одоо нэмэгдүүлсэн. За түүнээсээ гадна 2011 он хүртэл үр тарианы комбайн, за тэгээ трактор, мөн одоо услахны томд хөрөмж, зэрэг одоо манай улсад үйлдвэрлэдэггүй ийм газар тариалтанд дэн шаардлагатай машин механизмыг гаднаас оруулж ирэхэд бол импортын болон нэмсэн үртгийн албан татвар гуйхаар ингээд ийм шийдвэр гаргасан байгаа. За түүнээсээ гадна өрн шин зээл олгох, за мөн хөнгөлөлтөө олон нөхцлүүдийг бид бүхэн авч хэрэгжүүлсэн үр дүнд ямар ч байсан энэ жил тариалт их амжилттай явагдлаа. Нийтдээ 180,000 гадал байд тариалт явагдаж, за өнгөрсөн мөн үедээ харьцуулах юм бол нэг 30,000 гадал байд илүү одоо ийм тал байд улаан бодо тариалсан байна. Энэ жилийн хэрвээ бид нэг ургацаа ингээд ингээ авч чадах юм бол энэ намар 200 орчим мянган тон улаан модоо орооч авах болох гэсэн юм одоо магадл тооцоо болгож ирж байна. Энэ бол манай Монгол улсын нийт хэрэгцээний 50% өнгөрсөн. Өнгөрсөн жил ихэд Монгол улсын хэмжээнд дотоодын нийт хэрэгцээнийхээ ердөө 24% хангаж байсан бол Атрын 3 айн хэрэгжиж атарсан газрыг дахин боловсруулж ирснээр эхний ээлжинд дотоодын хэрэгцээнийхээ 50% хангаж чадхаар боллоо. Гэхдээ намрын тариа хураалт дуусны дараа үр дүн харагдах болно. Атрын 3 айны үр дүн дотоодын нийт хэрэгцээнийхээ 50% хангаж чадхаар болж байгаа боловч үлдсэн 50% асуудал тулгарна. Үүний тулд талаар хүн сүдэй аж ахуй сайдаас тодруулла. Улаан буудаан хувьд Монгол улс өнөөдөр цаашдаа 1-2 жилдээ бол гаднаас улаан буудаа авах хэрэгцээ бол байсаар байх нэгдэг үл харагдаж байна л да. Энэ хамгийн гол нь газар тариалангийн компаниудыг, тариалан эрхлэгчдийг дэмжих төрийн бодлогыг өшөө одоо эрчимжүүлэх тийм ээ. Энэ талын бодлогыг эрчимтэй явуулах юм бол манай одоо ард иргэд тариалан эрхлэх, ногоо цагаа тарих маш хүссэн сонирхолтой гэдэг нь харагдаж байна. Атрын 3 дугаар айн энэ эрчээрийг хэрэгжүүл эрэгчлийн амар гэхэд Монгол бас дотоодын нийт хэрэгцээгээ бүрэн ангах боломжтой тухай сайд хэллээ. Хөтөлбөрийн хүрээнд 2010 он гэхэд хангах зорилт тавьсан ч эрэгчлэхэд хэрэгжих боломжтой. Хүн сүдэй аж ахуйн сайдын төшөөлөөр 2008 оны хаврын тариалтанд олгосон импортын үрийн бодаа үнийг 50% чөлөөж 470,000 төгрөг болгож дотоодын үрийн бодаа үнийг 400,000 төгрөгөөр тогтоож 10.7 мянган тонн үрийг 20% урчлагатайгаар 300 аж ахуйн нэгж иргэнд олгосон нь үр тариа тариалсан талбай хэмжээ өнгөрсөн оны мөн ихэс 30,000 гаагаар нэмэгдгээд хүргэсэн байна. Мөн энэ жил үр тариа тарихад анхаарсантай мөн айдлаар унш бэлтгэх, атарсан газрыг бэлтгэж ихэсний нэрэгчээ 180,000 тариалалт хийснээс дахин нэмэгдэх боломжтой бүрдүүлж байгаа юм аа. Батөргөл Эрдэнэтээр тариалгийн бүс нутгаас бэлтгүүлвлээ. Дэлхийн усуд их таймнаар зэрэгцэн оршиж EVA хичээ нарцаг амьдрахын дуудлага болсон. Дэлхийн их надам манай оронд болох гэж байна. 9 сарын 6-аас 9-ний өдрүүдэд үргэлжлэх чуулганд оролцохоор 100 гаруй орны төлөөлөгч цуглах юм байна. Тэд их таймныг хэрхэн авчрах талаар зөвлөлтнө. Дэлхийн энгийн их надам манай орон анхудаа болж байгаа нь Монгол орныг олон улсаас урчлах ховорхон боломж юм а. За энэ он гарсаа 4-р удаагийн их надам нь Тэнгэрээ дэдэлсэн хүн төрлөختөн нэгэн гэр бүл гэсэн цогц бодлоготой. За харин монголчууд дэлхийд инх таймны бүтээх үйлсэд мандалах үндэстэн болох зорилготой юм а. Наадмын бүрэлдэхүүнд дэлхийн өнцөг булан бүрт монгол хүний холж хон өрмөц сэтгэлгээгээр олныг мандалаа удирдах байгаа монголчуудын үр улам болсон 100 гаруй өндөр төвчны удирдагчид хүрэлцэн ирж оролцсон. За мөн бусад улсын төрийн өндөрлөг, за ерөнхийлөгч, ерөнхий сайдаас эхлээд парламентын гишүүд ч ирэх юм. Дэлхийн одоо энэ дэлхийд яг амьдарч байгаа энэ хүмүүсийн одоо нэг тийм 70% орчим хувь нь бол энэ хөх толботон өөрөөр хэлбэл одоо энэ Монголын
одоо гаралтай гэдэг юм одоо Монгол төрөлт одоо багтдаг юм уусууд байдаг. За тэгэхээр монголчууд бол энэ наадмыг хийж өөрийнхөө орныг бусд орнуудад одоо ингэж сурталч таниулж монголчууд бол ийм одоо коктейл бутны үлгийн утга учраас энэ их тавны үүсэд бол ийм хэрэгүүлэх орны нэг болж орох хэрэгтэй юм аа. Наадам 9-р сарын 6-наас 9-ний хооронд Улаанбаатар хотод болхон наадмын үндэсний хэмжээнд зохион байгуулах талаар Монгол улсын ерөнхийлөгч танилцуулалт хамгийн газар хамтран ажиллах талаар албан ёсоор хандаад байгаа. За мөн бусад төрийн болон төрийн бус байгууллагууд ч тусламж нэмж чухал байгаа. Зохион байгуулалт сайдаа болж дэлхийд Монголын талаар иргэн мэдээлэл түгээх нь зөвхөн манай нэр хүндийн асуудал төдийгүй гадаадад амьдарч байгаа монголчууд та эх орныхоо хөгжилд итгэх өөдрөг сэтгэлийг бадраах юм аа. Ер нь 20-р зам бол их буруу замаар явжээ. 20-р зуунд юу нойлж байсан гэхэд дэндүү үзэл сурталыг барьсан юм байна. Энэ үзэл сурталь маань дэлхийг ер нь хоорондоо мөрөглөлсөн юм байна. 2-3 удаа дайн гарсан юм байна. Шашин хоорондын мөрөглөлтөө болсон юм байна. Асар аимшигтай татхалууд гарсан юм байна. Дох гэж дэлхийг нөмөрч байгаа юм байна. Дэлхийн дулаарл гэж аимшигтай юм бий болсон юм байна. Дэлхийн нийтийн амин чухал ийм асуудал байсаар байтал. Гэт бол амин хөөж бодож явахгүй юм байна гэж энэ том үзэл санаа гэж хэлээ. Тэгвэл 21-р зуун бол дэлхийн улс төрнүүд ойлголцох. Бид ерөөсөө л нэг гэр бүлтэй юм байна. Дэлхий гэдэг ганц л одоо энэ гэртэй юм аа. Одоо инх тайны их наадмын үеэр зохиогдох арга хэмжээний талаар мэдээлэл хүрэхэд наадмын ихний өдөр буюу 9-р сарын 6-нд олон улсын удирдагчид чуулж мянганы хөгжлийн бодлогод залуу удирдагч нарын хувь нэмрийг оруулах талаар ярилцсан. За дараагийн өдрүүдэд дэлхийн болоод манай орны үндэстний ясны зан заншлыг харуулсан үзэглэн уулзалт илтгэл за баром оюутны тэтгэлгээ хөтөлбөрт хамрагдах хүүхдүүдийг сонгох юм а. За наадмын сүүлийн өдөр буюу 9-р сарын 9-нд Улаанбаатар хотын төв талбайд дэлхийн урлагийн одтой хамтарсан Монголын урлагийнхны хамтарсан тоглолт болно. Энэ үдшилтэд ойролцоогоор 200 мянган хүн оролцоно гэж тооцоолж байгаа юм байна. Мэдээлэл өндөр хоёр алтнаар хүрглээ. Замын төвчрөл ихвэн гэж шүүмжлэх хүн их байдагч үүнийг яаж зохицуулах талаар бодит арга хэмжээ авч байгаа нь ховор байна. Төвчрөл садлыг зохицуулах ёстой замын тэмдэгт тэмдэглэл бүдгэрч автын ёсол гарах үндсэн шалтгаан болсоор байтал арга хэмжээ авахгүй байгаа нь хэний буруу вэ? Тэмдэг тэмдэглэлгүйгээс гарч байгаа хөдөлгөөний аюулгүй байдлын эсрэг гэмтэргийн эзэнт жолооч нар болсоор байна. Хэрэг дээр энэ гэм бурууд замын хөдөлгөөнд зохицуулах техник хэрэгслийг усарч байрлуулах тэдгээрийн засвар ачлалтыг хариуцсан байгууллагууд ногдуулахын шударга өсөнд гинснэ. Нөгөө төгөр жил бүр зам засвар баггүй хөрөн мөнгө гаргаж засвар хийдэгч чанаргүй засврын дүнгоор нийслэлийн авто замын төвжрэл автын ослын шалтгаан болсоор байгаа. Тухайлбал 6-7 сард орсон их хэмжээний борооноор Сүхбаатар дүүргийн нутагдах их тойроо Монгол 3-р сургуулийн урд зам, Сэлбийн голын баруун зам, Хавал дүүргийн био кампанатын зам, Баян зүрх дүүргийн цагдаагийн академийн зүүн талын зам гэлтлэн олон зам суулд өгснөөр цөмөрч эвдрэл үүссэн байдалтай байсаар байгаа. Энэ бол зөвхөн замын эвдрэл бус авто замын хөдөлгөөний аюулгүй байдлын баталгаа цаашлуулах хүний амьнастай холбоотой асуудал юм аа. За хөвтө тэмдэглэлийг за урд өмнө одоо хийгдэж байгаагүй юм зарим уулсрууд та хэвтэй тэмдэглэлүүд хийгдсэн байна. Тухайлбал Баян бүрдийн тойрог дор 90 хэвтэй тэмдэглэл байхгүй. Тэрийг тодруулаад хэвтэй тэмдэглэл хийгдэж байна. За ингээд гол гол шаардлагатай том мохон уулзруудын хэвтэй тэмдэглэлүүдийг ингээд тодруулах ажил хийгдэж байна. Ингээд хийснээрээ жолооч нар бас хөдөлгөөнд оролцсон. Соёлтой оролцох дөрмөө биелэх юм бас нүслэн бүрдэх юм. Зам дээрх тэмдэг тэмдэглэгийг замын эзэн буюу авто замын газар хариуцдаг. Замын цагдаагийн газараас засч янзах шаардлагатай хэсгийг захиалгыг өгдөгч жил бүрийн захиалга дутуу биелдэг замын цагдаагийн газараас хэлж байна. Сүүлийн 3 жилд ажлын хэмжээ 4 дахин буурсан. Энэ он гарсаар хөдөлгөөн зохицуулах 1409 ширхэг тэмдэг заалт хийж байрлуулахар захиалга өгсөн ч 355 ширхэг тэмдэгэл гудамж талбайд байрлуулсан байна. Тиймээс замын засвар ажиллагаа хийж байгаа байгууллага за хяналт тавьж замыг хүлээж авч байгаа комиссийн хөдөлгөөний тэмдгүүдэд анхаарлаа хандуулнасаа гэдгийг жолооч нарын өмнөөс хүсмээр байна. Мэдээлэл өндөр хоёр алтнаар хүрглээ.